хүн Бадрхуунгайн ус хүү Наранцүн одоо ажиллаж байна. Тэгэхээр бидний галтгооны хүн тэнд бас очицсан гэх баяртай байна. Тэгээд дэлхийтэй холбоо маш их тасарсан. 93 онд хамгийн сүүлд одоо миний хувьд бол одоо Ази давсын наадамд би ухнаа даргын уцтсанчтайгаар одоо филармон тодорхойлсон учраас намайг дуучнаа явуулъя гэдэг ингээ явуулсан. Ингээд би гран при олон улсын наадмаас гран при шагнал хүртэж 100,000 долларын шагнал хүртэж ирж ирсэн. Одоохондоо тэр рекордыг зогсон залуу уран бүтээлчд явах бололцоо байсан ч тэр нөгөө шугам чиг одоо холбоо барих юу байхгүй. А дуучин ган хуйг бол Фидов гэдэг чи одоо Pop хөгжмийн дэлхийн федерац холбоо байдаг. Тэрний гишүүнээр олон жилийн туршид явж байгаад одоо хувь хүн одоо бүхэл бүтэн улсын нэг хөнгөн хөгжмийн салбарыг ганцаараа санаачлагаараа тэр холбоог тасралтгүй бариад явна гэдэг бол хүнд ажил л та. Зардалас ихсүүлэл татвар тий тэр чинь хураамж, дэрэсн зардал энэ тэр заавал зөв төрийн тодорхой хэмжээний оролцоо дэмжлэх хэрэгтэй байх хэвээр. Яагаад одоо энэ манай энэ улс орнууд бол яг тийм жишгээр явж байгаа байдаг. Тэгэхэд энэ дэр бол одоосэн би яамныхаа одоо салин газарлалтад очиж зочилж үзсэнгүй. Бидрэгч үрж үрж байгаагүй. Би шагнал авах ёстой ч юм авах өмнө тодорхойл тавьж өгч чээ зург зурх авч өгтөл би уулзчихсан. Тэгэхээр бас яамныхтайгаа дотн ажилмаар байна тий. Тэгэхээр ер нь бол бид нар чинь бол хамгийн их одоо гал гарах ч юм уу үер болох цунами болох юу одоо хүн бие муутааг бол хавдар мавдрын эсрэг гэл тэгэхээр манай рок попхон хамгийн ихээр одоо манай нэг л дуучна гэхэд одоо гавэч чин жаргалсан гэхэд зуднаар нэрвэгдсэн ард түмнийхэн тус ингээл архангай аймгийнханд ч үлээ ингээл өөрө тоглолтоо хийгээд л мөнгө өгөөмрөөр сунгах ч юм гараа сунгаж явах Дээр үед л 2000 оны зуднаар л одоо халуун сэтгэлгээл тоглолтыг манай рок попхон хөвчлэн орж ирсэн. Тэр үед бол яг зохиол мохол сонгодгүй хүн орж байгаагүй л те. Тэгэд ийм их өгөөмөр гараа сунгаж байгаа бас рок попхонд бас төр засаг гэж юм эсвэл улс төрийн хүчнүүдээс бас өгөөмөр гараа сунгах цаг нь ирсэн болов уу гэж бодож байна л та. Тэгэд хамгийн их зовлон тойчдгүү, хамгийн их юм нэгтгүү, хамгийн их одоо өөртөө их амжиргаатай амьдралаа олоод бизнесээ олчихсан хамгийн их улс төр тутагддаг усуд бол манай рок попхон гэж би боддог. Тийм учраас бол энэ цаашид ийм сайхан өгөөмөр ийм тэнгэрлэг усуд байна. Цаашид ч гэсэн рок попхон төлөө сэтгэл зүрхээ зориулж уран бүтээлээ туурвж те Монгол усаа хөгжмийнхаа ертөнцийг чимжил явах гэж бодож байна. Сүүлийн үед бас яригдж байгаа нэг зүйл бол хөвлөлүүдэр бас дүгнжих ярьж байна. Шилжилтийн үе гэдэг бид нэр яриад байдаг. Шилжилтийн үе маань хэзээ дуусах юм бэ? Ер нь дууссан юм шүү гэдэг. А ер нь бол сүүлийн үед бас тийм дүгнэлтүүд их гарч байна. Одоо бол энэ шилжилтийн үе одоо арчилсан өөрчлөлт хийгээд ингээ 20 жил боллоо. Одоо эндээс цаашаа шилжилт юм биш. Одоо шинэ хөгжлийн үе рүү бид нар орох гэж байна гэсэн юм зүйлүүд яригдаад байна. Та бүхэн санаа нь хэлж байна уу? Би бол одоо яг онлайн хувьд бол нэх олон нурших ч юм уу тэрийг ойлгох бас хүсэл алгалтаа. Зүгээр дундаж хүний одоо зөндөө олон телевизүүдтэй манайх ч одоо мэдээ үзэж яхад бол ер нь манай улс оронд тохиолдож байгаа улс төрийн ертөнцид тохиолдож байгаа ямарваа нэг үйл явдалтай холбогдуулж алдаа үндэслэж бид нэр одоо шийдвэрээ гаргаж одоо ингэхгүй тэхгүй ч юм уу одоо шийтгэл ч юм уу те шийтгэлийн хүртэж байгаа байдлыг харахад бол нэг тийм нэг бодлын сүртэй юм юу сүртэй юм бэ гэж яхад зарчмын хувьд бол яг зөв зөв юмнууд гарж байна а тэрийг ямар өнцгөөс үзэгчтэй үргэх үү гэдэг нь болоод манай сэтгүүлчдийн үүргэл байх л да. А тэгээд бас сэтгүүлчтэй хандаж хэлэхэд ер нь улс орноо бутрагж тараах мөн эсвэл жоохон нэгтгүүл зүгээр юм болов уу гэж бодож байна. Тэхээс биш тодорхой хэмжээний бизнес хүрээ бизнес оо ач холбогдлоо хөөж улс төрийн хүчнүүдийн хооронд нь оо тэмцлийн ч юм уу байдлын харьцааг нь улам хурцтуулж Тэгээд хурцдах тусам л одоо сайн юм нийлүүлж муу юм тараана гэдэг шиг бас энэ дээр бол хамгийн сенсацтай мэдээ хүргэхээс гадна хамгийн оновчтой болон юм ямарваа нэгэн ситуаци ямарваа нэгэн байдлыг одоо зөв өнцгөөс нь танилцуулах ч одоо ард түмний дунд үүмэн одоо тэр таагүй байдлыг л аль болохоор дарж тэ ойлгуулж зөв өнцгийг нь одоо тэр гарч байгаа байдлыг бол одоо утга учрыг нь бол зөвхөн талаас нь гарга зөв гэдэг нь бол одоо телевизч вэ сэтгүүлчийн өнцгөөс бол одоо бас улс орноо бодож өөрийгөө ер нь Монгол улсын иргэн гэдгээ бол ямагт санж сэтгүүлчийнхаа үүргийг бол санж мэдээлэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгэхээс нэг сайхан тайван өглөө
Монгол улс оронд ажил ол оо проблем зөндөө байгаа боловч тэрийг өдрө болгон хүн монгол хүн бол зовлонгоо норшиж ярьдаг шүү дээ. Тэрнтэй адил бол өглөө нэг цайгаа уух гэж сууж хахад бол тий өглөөний мэдээ, өдрийн мэдээ, үдшийн мэдээ гэдэг чинь бас их ялгаатай байдаг. Ялгаатай байдаг. А тэгээд энэ мэдээллийг хүлээж авах чадвартай, хүлээж аваад өөр талаар оо хэрэгжүүлэх янз янзын болцоотой потенциалтай сонсогчд хүлээж байгаа гэдгийг бас хизэж мартахгүй байх хэрэгтэй болов уу гэж боддгийм юм аа. Дуучин хүний хувьд намд хэлсэх нь зүгээр уран бүтээлч хүний хувьд жоохон рисктэй алхам биш байсан уу? Яагаад гэж асууж ирэх хэлээр зүгээр ер нь бол та түрүүч бас ярьчлаа. Тэр нам энэ нам гэд нэлээд улс төрчдөг за сонгуул болоод ирэхлээр бол бүр ингээд бас замраа галдж эхэлдэг шүү дээ тийм ээ. Мэдээллүүд бол бас асруулан сувгаар дамжиж эхэлдэг. Ерөн бүх юм бол Монголд бол улс төрөөс хамарч эхэллээ. Одоо ингээи 2-3 хуваагдлаа. Ингээд зэрэг одоо болиё гэдэг нь хамтарсан засгийн газар хамтраад юмаа хийгээд ингээд явж байгаа юм байна гэж ойлгож байгаа. А гэтэл зүгээр уран бүтээлч хүний уран бүтээлийг сонсдог юм бол нийт арт хүм байдаг. Гэтэл нийт арт хүм чинь дотроо бас ингээд тэр намыг дэмждэг, энэ хэсэг нь энийг дэмждэг гэхээр нөгөө уран бүтээлч маань нийт сонсгодог уран бүтээлч маань нэг намд би ингээд ислээ гэдэг тэрийг гол нийт ингээд зарлаад ингээд яхалаар бас ямар байдгийн бол гэсэн. Тийм бодол төрсөн л дээ. Намширхаад яваад хүнд бол өөр сонсогдох байх л да. Аа, хувь хүний хувьд ч вэ ерөн хүн болгон бол намширхдаг уу, намширхдаг уу гэдэг л байдаг шүү дээ. Тэгэхээр бол би ийм сайхан нэр одоо бас олон жилийн түүхтэй, тийм баялаг түүхтэй намд илсэндээ их сэтгэл өн тангалуу яваа. Яагад вэ гэхээр ерөн бол хүн сонголтоо бол миний хувьд бол би бол их өөрөө л их арчилсан үзэлтэй хүн л дээ. А ямарваа нэгэн одоо тийм одоо консерватив байдалтай биш. А тэгтээ одоо ингээд бас хувьсгалт нам дотор бас өөрчлөлт их орж байгаа учраас надад бас нөлөөсөн байж магадгүй. Тэгээд яагаад илсэн бэ гэж хүмүүс их одоо ингээд чих тавин сонсч байгаа байх л да. Тэгэхээр бол би сонголтоо бол аль хэдийн хийчихсэн байсан. Хэдийгээр бид нар сонгуулиар бол янз янзын нам оо хувь нэр дэвшигчд очиж дуулдаг байсан боловч а яг энэ сонгуулиар бол энэ нам төрүүлчээсээ ялчаасаа гэсэн тийм хүсэл надад их байдаг гэсэн арчилсан намын төлөөч балишгэлжсэн үе байлаа. Хусгалт намын төлөө балишгэлжсэн үе байлаа. А тэгтээ сүүлийн хэдэн жилүүдэд бол ер нь миний хувьд бол одоо яг улс орноо зөв голдрал руу нь авч гарах стабильнэ гэж яддаг шнэ тогтвортой байлгах үүднээс нь бол байж байгаа байдал бол зөндөө олон намуудаас гарч ирсэн удирдлага юмнуудыг хараад байхад ер нь хувьсгалт намаас гарсан одоо удирдлагууд бол ер нь нэлээд нухацтай одоо ерөнхий сайдуд ялангуяа маш их улс орно их тийм зөв голдралаар авч явах мэдрэмж мэдэгддэг. Тийм учраас би их итгэх найдах тийм сэтгэл төрсөн. Дээрэс нь бол намд улан сайхан бас лидерүүд байна. Энэ лидерүүдийн хараад бас бахархах сэтгэл төрж ин олон сайхан бас бүсгүүчүүд байна. Тэгэл намчрах бишээ. Ер нь бол зүгээр л одоо улс орон дээрэс нь бол одоо урлагийнхаа тий рок попынхаа аюунд бас нэг жоохон ч гэсэн улс төрийн хүчинд дэлсэх юм бол бас би өөрийнхөө дуу хоолойгоо нэгтгэж бас хэлэхтэй. Тэгэхээс хойш одоо ингээл нам бус явах ашигтай гэж усуд их ярьдаг л та. Өө сара одоо ингээл тэг нам бус байсан бол хамаагүй дээр гэж. Намын гişүн гэж намайг манай үзэгч тэзээч олж харахгүй баха. Дуучин гэдгээр нь л олж харах бах. А би бол нам чирх хизээч намчрахж байгаагүй. А тэгтээ сүүлийн үед бол хувьсгалт намын сонгуулийн компаничтай ажил дээр нэг компаничжил сайжилт нэлээ их орж ирснийг та нар өөрсдөө үзэгч гэсэн анзаарч ирсэн. А энэ бол нэг намчрахсан юм биш. Сонголтын аль хэдийн хийсэн байсан. Харин хизээ би эсэхвэ гэдгээ бол би бодсон. Тэгээд нас маньч боллоо. Аа тэгээд ерөнхөн бол насаараач дуулаад явах юм биш. Би бол урлагийн карьерт муугаар ч мөн нөлөөлнө гэж би бодохгүй байна. Тэгээд сайхан л одоо хөгжмөн зохиолч болох чинь тоглолтод орсон. Харин бүр чих алгадчих шээл шүү дээ. Тэгэхээр одоо битгэв. За. Сүүлийн үед олонний анхаарлыг бас энэ таван гавьяат маань ингээд бас улс төрийн намд хэлсэн явдал заа бас хэвлэр нилээд их бичгцний үед бол анхаарлыг татсан болов уу гэж бодчих. Тэгээ энэ дээр бол бас нилээд ойлгомжтой нилээд бас мэдээлэл тийм дэлгэрэнгүй харилцдаг бол сара гавьяат өглөө гэж ойлгож байна. Тэгээд ер нь цаашдаа бас энэ улс орны хөгжил эдийн засгийн нөхцөл байдал ер нь хэрхэн өрнөх болоо. Одоо энэ 2013 оноос ингээд маш том авраг үйлдвэрлүүд эхлэх гэж байна тийм ээ. Эдийн засгийн одоо улс орны эдийн засгийн нөхцөл байдлын талаар таны одоо бодож авдаг зүйлийг сонирхол болох уу? 2010 он одоо энэ оноос эхлээд ерөнхийдөө бол бас
эрчимтэй юм үйлдвэрлэлийн нэрэн үе эхэлж байна гэсэн юм яриа байгаа. Одоо сайхан Хонконг Монголын